що нема геральд. За ажлаа сонсож байна уу га? Оо сонсож байна. За ажлын хэсгийн оруулж ирж байгаа саналтай танилцлаа. Миний ойлгож байгаагаар энэ ажлын хэсэг бол тэр ковидтай холбоотой гарсан хуулийн хэрэгжилт ямар байна? Билж гэнэ үү, билэхгүй байна уу? Билэхгүй байгаа бол юун дээр нь засгийн газар анхаарах ёстой юм. За засгийн газар хэрэгжүүлж чадахгүй байгаа асуудлуудаас тэгвэл их хурл юуг нь хийж өх шаардлагатай юм гэдэг зүйлийг л гаргаж ирэх хүрээнд ярих ийм асуудал байна гэж харж байна. Тэр талаас нь хараад үзвэл ерөнхийдөө энэ ажлын хэсгээс оруулж ирсэн төслийг дэмжиж байна. Гэхдээ энэ дотор хэд хэдэн зүйлүүд жишээ нь заавал энэ тогтоолд орохооргүй юмнууд байна л да. Миний бодож байгаа заавал орох ёстой зүйлүүд нь хууль дээд оруулах шаардлага байгаа эсхийг засгийн газар заавал хөрөлд оруулж ирэх хэрэгтэй байна. Эмийн даатгал, эрүүлэндийн даатгалын эрдийн сан гэдгийг байгуулах судлаар тооцоо судалгаагаа хийгээд арга замын тодорхойлолыг оруулж ирэх тал дээр өгч байгаа чиглэл зөв байна гэж бодож байна. За ажилласан жил нийгмийн даатгалын нөхөн тооц хуулийн хэрэгжилтийн хугацаагаа яах вэ гэдэг дээр бас санал онлоо эртний бушуух шиг оруулж ирээд ихтэн шийдүүлж явах тухай асуудлууд. Гэх мэтчлэн ийм зүйлүүдийн бол заашгүй байх ёстой зүйлүүд юм уу та гэж энэ дотроос харж байна. За зээлийн хөв оруулах хугацаа хаашулахын асуудлууд энэ бас саналаа эртхэн ярьж байгаа зүйтэй болов уу гэж би бодож байна. Тэгээ энэ өнөөдрийн энэ тогтоол дотроос би хүмүүсийн хамгийн хүлээж байгаа зүйл энэ ялангуяа жижиг дунд үйлчилгээ эрхэлж байгаа тэг жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээ эрхэлж байгаа хүмүүсийн талаар засгийн газар юу хийж болмоор байна гэдгээр нь чиглэлэг шаардлагатай бол хүмүүсийн асуудлыг яаж хэдгүүдтэй нь саналаа оруулж ир гэдэг дээр тодорхой чиг өгчүүл их олон тулгымцаа асуудлуудыг шийдэх юм зүйлүүд гараад байна. Том жижиг үйлдвэрүүдийн тухай ярьж байгаа зарим гишүүд томын дэмжиж жижигийг дэмжихгүй байна гэж. Аль алийн Хайн хамгаланд байна. За Нямагийн их хөлт гүшүүний асуултанд хариулъя. За нэгдүгээрт бол тантаа санал нэг байна. Энэ тогтоолын хамгийн гол амин сүнс нь бол энэ 4 сарын 29-нд батлагдсан одоо өнөөдөр хэрэгжээд явж байгаа энэ ковидын эсрэг хуулийн хэрэгжилтийн дээр хяналт тавих. Яг таны хэлж байгаагаар нөгөө энэ хуулийн хүрээнд хамарсан хүрээнд энэ засгийн газар үйл ажиллагаа явуулж байгаа. Тэр явуулсан үйл ажиллагаа нь тодорхой үр дүнд хүрж байгаа эсэг. Хуульд зайлшгүй өөрчлөлт оруулах одоо шаардлагууд үүсэж гэнэ үүсэхгүй байна уу гэдэг энэ асуудлаар бол бас тодорхой засгийн газар чиглэл өгч байгаа нэгдүгээр. За хоёрдугаар асуудал бол тэр жижиг дунд үйлдвэрийн тэй холбоотой асуудлууд одоо энэ өдөр тутмын орлогоороо амьдарч байгаа иргэд гэж бид нар яриад байгаа. Ямар ч одоо нэг хүүхдийн мөнгөндөө амрагдчих чадахгүй тодорхой цалин үс авдггүй яг өөрөө өөртөө нь болгоод явдаг төрөөс юу ч хуйдгүй нэг ийм хүмүүс байж байгаа шүү дээ. Өнөөдөр зах дээр зогсож байгаа сахвал тэр энэ хүмүүс яг бол энэ эдийн засгт үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах чиглэлээр тодорхой арга хэмжээ авах гэдэг нь энэ дотроо хэд хэдэн одоо яг үнэхээр ингээд энэ чиглэлсэн тэр малчтлууга чиглэлсэн өнөөдөр энэ төрийн албаа хаагчлууга чиглэлсэн за ингээд яг ингээд хойроо хөдлөмөр эрхэлж байгаа хүмүүстүүга чиглэлсэн энэ алхмуудыг хийхэд одоо ямар асуудлуудыг шийдэх ёстой юм бэ? Ямар санхүүжилтийн их усүр шаардлагатай юм бэ? Ямар хууль эрх зүйн актуудыг өөрчлөх шаардлагатай юм бэ гэдгийг одоо асуудлуудаа улсын хурлаар танилцуулаа гэсэн юм ерөнхий залтаар л оруулж ирж байгаа хгүй. Энэ залтан дотор бол ингээд орхигдсан салбар бол байхгүй байгаа. Бүх салбарууд одоо өөр өөрийн онцлогтой. Тийм учраас энэ онцлогийг тусгасан ийм зүйлүүд нь тусгатаад явна гэж ойлгож байгаа. За хоёрдугаарт бол энэ ажилласан жил нөхөн тооцох тухай хуулийн хэрэгжилтийг бид нар нэг жилээр хойшлуулах асуудлыг засгийн газарт үүрэг болгосон ийм тогтоол байгаа. Энэ бол нөгөө малчтын тэтгэврийн насыг 5 насаар нь ашигласан. Тэгээ энэ хуулийн хэрэгжилттэй бодвол нэг жил одоо энэ жил бол малчтын орлого буурсан учраас бол энэ хуулийн хэрэгжилтийн хугацааг одоо багасгах энэ үүргийг засгийн газарт одоо улсын хурлаар тогтоолоор өгж байгаа бас ийм залтууд орсон байгаа маа. Ер нь бол засгийн За. Нямагийн хөл төгшөө 1 минут тодруулнаа. Нэг юмыг бас гүшүүд маань энэ асуудлыг ярихдаа анхаараа бид нар бүгдээ харж байгаа шүү дээ чинь. Бүх юмыг үнгүй болох, бүх юмыг тэгж хийгээд ингээл байх юм. Тэгээд жишээ нь одоо цахилгаан дулаан бүгдийг нь үнгүй болох шиг нөгөө тэр сүулдэ тэр цахилгаан станцууд чинь сүулд ажиллаж чадхаа болсон шүү дээ. Энэ юмнуудыг хармаар байна.
биендээ яг хүндэтгэлтэй хандмаар байна. Хөрлийн гишүүн бол зүгээр сохор махаа биш ээ. Яг бүх биендээ адилхан ардаа сонгогчтой эрхтэй биенийгээ хүндэлжих хэрэгтэй, үг нь анхааралтай сонсчих хэрэгтэй юм уу гэсэн. Буруу зүйл нь бол шүүдэх газар нэхин нэгнийхээ буруу зүйл нэгэн шүүдэх газар биш. Олонхоороо шийдвэр гаргаад тэрийг л дагаад үлдэх газар шүү. Энэ нэг бас таах юм хэлэх хэрэгтэй анхаараа гэж үсэ. Яг адилхан эрхтэй, яг адилхан үүрэгтэй юм уу шүү гэж. Ганбаатар гүшүүн 1 минут тодруулахаар чатар ирүүлсэнийг